За тэгэхээр өнөөдөр та бүхэндэ Өмнөд Солонгосын TVO-олын ангид кино болох Дилд цуурлыг танилцуулнаа. Кино нь 8 ангиас бүрдэх бөгөөд нэг ангинд дунджаар 45 минутын хоццаатай. 2023 оны 10 дугаар сарын 5-нд Бусаны Олон Улсын 28-р кинонаад митэлгцээс хэсэгт нээлттэй исэн. Найруулагч Ли Юнггоны бүтээл юм. Энэхүү <coughs> киног <coughs> та бүрэн ихээр нь дууд үрсний өндөр нэг таршилтай үзхийг хүсвэл Showbox application-ыг сонгорой. Showbox-т гиснэт тат. Үлгийн ханаас шилдэг шинэ кино контентуудыг үзэх боломжтой. Мөн My Box-т өөрийн дуртай кино, кара үзэлт кино, татсан киногоо ангилн хийх. Та төлбөрөө хийхэд төвгүй. Илүү хурдан, илүү хялбар байх болно. Нэг төлөвт бүхэн сайн турш кино ертөнцөөр аялах боломжийг зөвхөн Showbox-т олгож байна. Box-о задлаад үз. Утаа уулзтаагүй багийн найзууд уулзч байгаагаар кино маань ихлэн. Эн энэ бол Ли Жунсон. Саяхан цэргээс салагдад ирсэн залуу. Харин энэ бол Сан Жих ёо. Анагаахын сургуулийн оюутан. Тэд өнөөдр нэг газар сууж нарихаар уулзжээ. Жунсон түүнес хойлохна уу хэмээн асуухт нь Паг Мину гихч тэдний ахлах сургуульд хамт сурдаг байсан баян залууг ирнэ гэж жихи өйлнэ. Удалгүй Паг Мину ирнэ. Тэр 12 цагаас өмнө гертэ орох ёстой гэснээр тэд уучлал. Үйл явдал 12 цагийн өмнөх рүү шилжинэ. Жунса өглөөс ирээд юм идж байх үед нөгөө өрөөнөөс чимээ гарна. Энэ үед Жунса өрөө рүү ороход шүүгээний дотроос нэг зүйл гарах гээд хаалт түлхэж байгаа харагдана. Жунса Жихёг нэг дуудаад хаалгыг битүүлээд Жихё Google Translate гаргаж ирэн шүүгээг нээнэ. Ингээд үйл явдал 12 цагийн өмнө буюу өнгөрсөн шөнрөө шилжинэ. Пагмено ууж эхлээд төдөлдөлгүй тасраад онцохно. Энэ үед Жихён Жунса наар Пагменогийн амьдралын талаар ярилцсан. Пакмэны аавыга бурхны оронд алдсан бгүүд одоо ЭЖТ-гээ хоёулаа амьдрч байгааг чихийлнэ. Харин дараагаар нь Жунсон яага зэрэгт явсан тухайга ярьна. Тэрээр их хэмжээний мөнгө зээлж мөрөөдө тоглож алдсанаар зээлтүлэгчээсээ цогтдож зэрэгт явжээ. Тэрник зэрэгэс эргэттэн мөнгө хөлгчнэр түүнийг барьж аваад хугацаа хэтэрсэн хүүтгээ нийлээд 400 сая вон яралтай төлхгийг шаардна. Хэрв төлөхгүй бол тэрний дотор эргэтинг авч зарах болно гэж сүрдүүлнэ. Жихё зэрэгт хугацаанд А-ын түүний үрийг төлөө дуусгасан гэж боттол үгүй байла. Тэдний яриа дуусаж Жихё тасарч унсан Пагминуугийн халааснаас хэдвчиг наван бэлэн мөнгөөр тооцоо хийн Жихёгийн гэрлүү явуцхан. Тэд тасарсан Пагминуг орон дээр хев түлээд өргөжлүүлээд ууч гэлэнэ. Жунсон Жихё нар мөнг ямар их хэрэг болж байгаагаа би бидээр ярьна. Жунсонд 400 саяын үр. Харин Жихё сургуультай үлдхийн тулд ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй байгаагаа хэлнэ. Эн үед Pagmyno-гийн уцсад дуудлага ирнэ. Minogi-ийн эйжен залгсан байна. Энэ бол Pagmyno-гийн эйж. Ji-hye уцыг авахдаа Minogi-ийн эйж санаа зовсон байдлаар хаан байгааг нь асуухад нэг тэрбумыг бэлтжирээд хүүг ав. Таны хүү бидэнд барьцаалгдсан. Хэрвээ чадахгүй бол таны хүү өгөх болно шүү гэж хэлснээр киноны гол үйл явдал маань эхэлнэ. Junseo эхэндээ итгэхгүй байсан ч үнэн гэдгийг нь мэдээд Ji-hye-г бойлуулах гээд уцыг авахаар тэд ноцотж эхэлнэ. Эн үед Миногийн ээж уулынхаа хүн хулгайлах гэмт хэрэг илрүүлэх багийн ахлахчыг дуудсан байна. Удлгүй тэдэн дөрвөөр эргүүлийнхэн ирээд хаалга тогшно. Учир нь их дуу чимээ гаргалаа гэж хөршүүдэн дуудлага өгсөн байлаа. Тэд Минок шүүгээнд хийсэн байна. Эргүүлийнхэн гэргийг шалгасаар сүултэн шүүгээг шалгах гэтэл Жонсон жихёг зөвд цохиж тэд модлцсанаар баригдлахгүй өнгөрч тэд, тэд хилтсрүү явцсан. Эн үед Хуршаалын хэрэг дуртай залуу тэр гурыг ЖХО-гийн хруу Орсник хаалганыхад дурангар хараа зогсчихвойла. Залуу манай гурыг гуруулаа орчиход ягт 20 цагтаа нарт баригдаад явчихсан юм бол гэж их нэртэй хэлнэ. Энэ бол Хур шимхтэй Часван. Хилтс дээр оцсон ЖХО Жунсанаар өргөдөл бичгэр сууж байна. Эн үед цагдаа дээр шин гемт хэрэг бүртгэгдэн тэдэнд сануулга өгснөр тэднийг сулулна. ЖХО Жунсон хамтарч ажиллахыг ятгах Харин ч унсан мөнгө авчихвал пагминог тавьж явуулахыг амл химээ тэр хоёр хамтарч эхлэнэ. Маргааш шүглөө болоход пагминог юм харах боломжгүй болгон толгойн хөгний хар утаар ороосон байх ба шүүгнээс гаргаад саналтэр суулгах нь. Жихи харин минут чи барьцаалгдсан гэж Google-эр өөрийнхөө хаолыг өөрчлөхийг хийхэд пагминог тэнэг хар навшнууд минь та нар намайг тэм тэнэг гэж бодайо юу химээг орсонор дил киноны маанад нэгдгээр анги дуусна. Илүү олон сонирхолтой бичлэг үзхийг хүсвэл лайк болон subscribe дарааж